Нийслэл хотынхоо төв зүрх болсон Сүхбаатар дүүрэг 2 он солигдох торгон мөчийн өмнө дүүргийнхээ оны шилдэгүүдийг тодрууллаа. Ажил хөдөлмөртөө амжилт гарган иргэд олон нийтэд хүргэх төрийн үйлчилгээг түргэн шуурхай хүргэн ажилласан олон иргэд дүүргийнхээ шилдгээр тодорч байна. Үүнээс 2011 оны ажил хөдөлмөрийн тэргүүнээр жаргал шалгарч 2 өрөө орон сууцаар шагнагдсан байна. Сүхбаатар дүүргийнхаа хамгийн дээд шагналт болох 2 өрөө байраа шагналттай туйлд их баяртай байна. Тэгээд би төрийн албанд бол 20 жил ажилласан. За яг энэс 16 жил нь бол тасралтгүй Сүхбаатар дүүргийнхаа үйлдвэр бүсгийн хэлтэс мэргэжлээр ажилласан. Тэгээ миний энэ хамт олонний ажил хөдөлмөр тийм ээ миний энэ хичээл зүтгэлийг үнэлээд хамгийн дээд шагналаа өгж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд дараагийнхаа жилүүдэд дүүргийнхаа иргэдийнхаа хөгжил цэцэглэлт ирээдүйн сайн сайхан амьдралын төлөө хамт олонтойгоо улам илүү хичээж их ажиллах болно. Та бүхэндээ баярлалаа. За өнгөрч буй 2011 он Сүхбаатар дүүрэгт ээлтэй байж ажил хөдөлмөр бүтээн байгуулалтын ололт ихтэй байсныг тус дүүргийн засаг дарга онцлсан юм а. Өнгөрч байгаа 11 он манай дүүргийн хувьд чамлахааргүй их бүтээн байгуулалтын ажил өрнөсөн, хийсэн зүйлтэй, ярих зүйлтэй хамт олон мань эрвэх тэрвэхээр өдөр шөнөгүй сайн ажиллаа. Тэрний хүрээнд бид бас олон томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлж чадсан. Тэрний нэг бол одоо улсын их хурлын гишүүн, Монгол Улсын ерөнхий сайд, хотын удирдлагууд хамтраад би сэлб голын төслийг амжилттай эхлүүлээд хэрэгжүүлээд явж байна. Манай дүүргийн олон жил яригдсан төр захиргааны нэгдсэн байр маань энэ онд баригдаад 50% та явж байна. Ингээд маш олон зам харгуу гудамж талбай гараас гарч байна. Иргэдийнхаа ая тухтай, амар тайван, аюулгүй, айдасгүй орчинд амьдруулах алхмуудыг баг багаар бид хийж байна. Ийхүү нийслэл хотынхоо төв зүрх болсон Сүхбаатар дүүрэг оны шилдэгүүдэд тодруулан хөдөлмөр бүтээлийг нь алдаршууллаа.